The mob, how do I lie? Check in with me and do your job. Is the been ballin', did the chain. Turn for the watch, precious plain Jane. Guinea Jane. The master. За нэг. Taking pictures causing my hysteria. See me on BT and start tearing. I'ma start killing niggas. You beat that track, I get 10. Uncle Psycho was in the bathroom. Let's go, buddy. Suicidal thoughts brought to me with no mystery. People thinking that we these mad. I 21, feel like I'm 21, none of them average. Йоо, е, сая ёо. Ингэсэн штэ. Бичлэгийг үүсгэх юм уу? За, яваа, яваа. За. Ингээд ингэсэн шүү. За, 21 21 2. За, зүгээр Anka is back. Don't worry about it. Crazy ass shit. If I go to jail, I'ma keep it locked in the sock. I got it from Ken. All of my hoes, they Йоо, сайн харцаа. all За, за, all за. of them all. I'm bending Benzes, 20 inch rims on Yeezys. Тусаа 2-2. Come back, buddy, come back. Okay. All of these bitches, they look at me. Growing up fast, like a nigga was 40. I don't even know what I'm saying, but tonight I'm about to take y'all bitches and have me a orgy. Let's go! Anka is back! 3-2 come on, man. Let's go. I'm a king. I'm a king. Every time I'm a king. Өө, ядаргаатай. За, больё. Shadow Box King, man. Энэ юу вэ? Сүүгийн. The next day. За, бүгд нь өдрийн мэнд ээ. Өнөөдөр бол 1 сарын 5 буюу миний явах өдөр болсон байна. Явах гэж байна. За, тэгээ одоо онгоцны буудал руу явцгаая. Мэдээч бүх юм бэлэн байна. Би бас ингэж чөлөөт. Одоо энэ чэнэс хөдлөөд 2 цаг 3 дамжаад Ромд очиод онгоцондоо суугаад тэгээ хөдлөх байгаа. Гунигтай байна. Хотлаад их баяртай нүү. Аа, юу гуниглаж болохгүй шүү дээ. Угаасаа л 2 7 хоног байсан. Тэгэл их тийм цагийг үнэхээр гоё хөгжилтэй өнгөрүүллээ. Тэгэл тийм манай энэ бол гоё амьдарч чинь, гоё хоолнууд хийж өглөө, гоё чи юм гоё планууд гаргаж өглөө, зөндөө их баярлалаа. Зөндөө их сэтгэл гаргасан маш их баярлалаа нэ гэж. Одоо энэ бичлэг явахаар би жоохон ганцаардах байх даа. Зүгээр. Би угаасаа ганцаар явсан. Тэгээ we're gonna lock in. Yeah. За, тэгээд явцгаая даа. Гадаа маш хүйтэн байна бас. За, let's go. За, бид нар эхний дамжилтаа эхэлж байна. Одоо энэ чэнэс суугаад дахиад нэг дамжих хэвээр. Тэгээд юусаа эхний нэг дамжилт нь бараг эхний вагон бол бараг 2 цаг явсан. 2 hours later. Миний айдаг түгшдэг хэсэг байна. Мэдээч. За, бид нар онгоцны буудал дээр хүрээд ирлээ. Явахад бэлэн. Одоо салъя даа тий. Салъя салсангүй салуузан биднийг саналаа. Тэгж байгаа нийлье да тий. За, ингээд бидний аялал ийнхүү дууслаа. Дууслаа. Тий, тэгээд энэ ондоо дахин уулзахыг ерөөе. Монгол талаа тий одоо. За хаана уулзсан байгаа. Би Барселона явж ч магадгүй. Анка тэгэхээр Итали очих билүү гэж. Бичлэгээс уулзах юм. За, ингээд 2-7 хоногийг үнэхээр гоё плантай, гоё хоол хийж өгч, гоё карь хийсэн баярлалаа. За, нэрээ. За, тэгж л уулзъя даа тий. За. За, одоо тэнд одоо ингээд шалган байж байна. Ингээ оръё. Миний бас айдаг хэсэг. Гэхдээ би бол эндээс л айдаггүй. Би юу яг ороход бичиг баримт шалгадаг дээр. За, тэгээд энэ ондоо Бичиг баримтын асуудалтай байдаг болохоор айдаг байхгүй юу? Энэ ондоо алдаадаг өөрөө зөө амжилт хүсье. Биеэрээ амжилт хүсэж шүү. Аа, хичээнэ, хичээнэ. Хичээнэ. Бид хоёрын хувьд маш чухал жил байгаа. Хичээнэ бид хоёр. За, надтай зүг явцгаая лээ. Баяртай гэж хэлээрэй нөө. Баяртай, сайн сууж байгаарай. Покачка. Покачка. Өө, тэр үүлээ явчлаа манай нэ. Үүлээ явчлаа манайхаа. За, ороод ирлээ. Тэгээд явцгаад одоо шалгана штэ. За, одоо энийг яаж давнаа? Анаа уйлж явсан байт юм аа. Хөөх юм. За, анаатай гэж хэлэхэд зөндөө их баярлалаа. Зөндөө хайртай шүү. За, би бол юу руу ороод ирлээ. Одоо gate гарахыг хүлээх ёстой. Сая шалгангаар гараад ороод ирлээ. Миний онгоц бол яг 9 сая хэдээс байсан бэ? 7:50-аас хөдлөх юм билээ. Одоо энд байна. 7:50 байсан, 7:50, 7:50. Эй, яг тэр шүү дээ. А-гаар явна гэсэн. Гэхдээ энэ бүр А1-ээс 83 хүртэл 83 gate юм ёо. Яаж болох вэ? Хэзээ тэр нь зарлагдах вэ гэхлээр яг нэг 50 минут, 40 минутын өмнө зарлагддаг. Тэгээд харж ирлээ. За, энэ дотор бүр аймар том юм байна. За, би бол ганцаараа явахгүй бөөндөө цуг явцгаая. А тэгээд мэдээж бараг бүх брендийн дэлгүүрүүд байгаа. Bulgari, Gucci гээл тэгээ бүгд байгаа. Moncler дээрээс бас нэг юм нь бас миний цуг аймар хүнд жоох хүнд, тэгээд нуруу аймар хөтөрч байна одоо. Бас халууцаж байна. Одоо тэгэхээр 2 цаг юм байна. Яана. Бас энэгээр аймар хүнд юм. Хүнгүй газар гэж алгаа. Суух газар бол алга. Тэгээ бас сайн яаж энэ юу гарахдаа цэцгээ жоохон хутлаа хийчихсэн. Хайр юм. За, би ер нь бодлоо. Одоо шууд юу нэг газар бол сууж амаръя. Үгүй бол барахгүй нэ. Нэг ус олж аваад тэгээ шууд нэг газар бол сууя. Яг гол хавьцаа суухаас тэгэхгүй бол хоёр талаас салдаг болохоор аль gate харж байгаад самбар харж байгаад явъя да. Тэр 7:50-ын нь хойшлоод 8:05 болсон юм. Аа, нислэг хойшилсан байна. Нислэг бүр 9:15 руу хойшилсан юм шиг байна. 7:45-ын маань нислэг гээд одоо 8:05-аас gate нь гарч ирнэ гэж ингээ хүлээхээс хайрын сандал сайн энэ гол сандал болгоцсон. Тэгээд л хүлээ да. Тэгээ нэрээ нэг юм хэлэхэд сонирхолтой нь энэ Италийн энэ одоо онгоцны буудал нь дэлхийд одоо ингээд дөрөв дарааллаад best дээр тодорч байгаа юм байна л нэрээ. Тэгээд ингээд Да Винчи гээд онгоцны буудал гэсэн бас сүртэй юм байна. Аймар том юм байна ёо. Энэ дотор бараг 5000 хүн байгаа. Тэрнээс ч их байгаа юм. Бүр аймар бөхчм халуун байна бас. За. Хүлээлтээ эхэлцгээе. Hey, brother. Энэ яагаад дөрөв удаагийн шилдэг онгоцны буудал тодорсон энэ надаа. Аа, cool юм бэ юм. За, цэцэг бид хоёр явсаар. Манай gate зарлагдчихлаа А65 гээд. Тэгээд А65 руу явцгаая. Жоохон ядарч. Тэгээд хөлс аян гарт юм ёо. Халуурсан. Нараа. Хөшөө мэдлээ. Хүмүүс За, 65 руу яваал тэгэл онгоцондоо суугаад нисэж шүү дээ. Энэ нөгөө нэг бараг ихэнх онгоцууд аймар delay хийгээд хойшлогдсон юм байна. Яагаад гэвэл тэр очиж байгаа улсад нь жишээлбэл Франц аймар цасаар шуураад аюултайгаа одоо 12 сар уус солиул маш хэцүү. Тэгээ онгоцнууд явахад аюултай учраас ингэж юм байна. Манайд яасан бүү мэдэхдээ хойшлогдчихлоо. Бүр одоо 9:05-аас ниснэ гэж байна. 7:45 нислэг. За, тэгээ онгоцонд уулзацгаая. За, let's go. Аа, за, бараг ирчлээ. 9:10 болсон. За, уйтаж бараг одоо онгоц руу бараг л орлоо шүү. Сая бүр үүднээс юу болов? Нэлээ удаа боллоо. Гадаа бол яг одоо ийм л бор орж шүү дээ. Тэгэхээр одоо Барселонадас хүйтэн л байгаа юм шиг. Миний бодлоор. За, юутаж safe flight. I'll take the responsible allowance department just behind you. Хүү, 2 цагийн нислэг амжилттай болж ленд хийчлээ манайхаан ёо. Сас зам дахиад агаар нь цохиуллаа гэдэг байхгүй. Ёо, за бууя онгоцноос одоо. Буугаад уулзъя. Let's go, man. За. Буучлаа. Safe flight гэсэн шүү, guys. 2 цагийн амар flight байсан. Жоохон ядарлаа тэгтээ. Яа. Land тэгээд Испанд ирчлээ. Йоо, агаар амар гоё гэдэг. Өөр юм шиг шал өөр юм. За, одоо маа такси ирсэн байгаа. Хэдүүлээ одоо такси руу гоё юм аа. Гэртээ ирсэн. Ядарч байна, одоо 11:30 болж байна. Унтах ёстой норм бол одоо маргаашнаас эхэлнэ хэдүүлээ. За, манайхан тэгэхээр энд бол маш хүйтэн бай, цэцэг бид хоёр бол одоо даалж эхэллээ. Йоо, агаар амар гоё гэдэг. Өөр юм шиг шал өөр юм. Come on, man. Гарч байна. Маа такси одоо ирж байна гэнэ. Йоо, яг зүглээ. Энд яхад юу атсан? Дата дууссан. Тэгээд одоо датагүй байгаа, маргааш өчөө сонгуулах хэдүүлээ. Маргааш хэдүүлэн бас амар их ажиллаа нэг цуг явуул. За, тэгээд юутай ч амжилттай land хийсэн учраас одоо гэртээ сайхан очиж увтъя. За, тэгээд таныгаас салсан ингээд 1 сарын 5 өнөөдөр бол тэгээд 1 сарын 6 7 гэл хэдүүлээ чи эхэлцгээе. Гоё гоё challenge үүд байна. За, тэгээд гэрт очиж уулзъя. Bye bye. За, орой мэнд. Одоо 12 цаг болж чинь жоох өлсчлөө. Тэгээд юу хийсэн бэ гэхлээр харагдаж байна. Өндөг тунаа, тэгээ нөгөө чизтэй талгай хийчлээ. Тэгээд гяс гусаад тэгчээд сайхан амарцгаая та. Дөнгөж орж ирлээ. Аа, юуныхаа responsible эгчтэй яриад хоол хийгээд ингээд идье гэдэг хэлчихлээ. Тэгээд идэж өндгөө шарчлаа. Тэгээд сайхан орой хоол идье одоо. Тэгээ амарцгаая та. Тэгэл уулзъя та. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Бакачка..